Ийм юм байна. Тэгээ сэгсрэхээр дотор нь байгаад байна. Аягүй зузаан юм байна. Дуугараад. Сонсогч нь. Тэгсэн чи дотроос нь хорхой гараад ирвэл яана. Миний жижигхэн яс байна уу? За, одоо хэдүүлээ доторхыг цохиж үзье. Шүүс гарч ийн. За, яцгаан. Энэ газраас юм coconut оллоо. Битүү. Тэгээ сэгсрэхээр дотор нь байгаад байна. Энийг хэдүүлээ хагалж үзье. Ийм юм байна. Өргөөр өмнөхөө. Үгүй, харин арай дийлэхгүй байна. Уул нь цохиол байна. Тэнд бас нэг байл ш нэрээ. Арай хүүхдүүд тоглодог байхгүй юу? Албаар тоглол мод чиг болцсон байхгүй юу? Яах нь чи одоо? Олич хүүхдүүд тоглодог юм. Аа. Хүүхдүүд тоглодог юм эвдлээд байх юм. Наа чинь тэгээд зүүс гарахгүй шүү дээ. Хатцсан муудцсан байгаа. Яг үзье л та. Айл юм юу ч байсан бол аль хэдийн хатахгүй юм. Аль хэдийн хүмүүс ууж шүү дээ. Гэхдээ өнгө нь жоохон өөр байгаад байгаа юм аа. Тэр модон дээр байгааг харалт ногоон өнгөтэй. Салтай нахгүй нэ чинь. Салтай, салтай. Энэ дээрээс нь цохих юм болов уу ингэж байгаа. За. Энэ том яарга бох. А, дийлэхгүй нэ. Жоохон хэдэн талаас нь цохиод үзье. Нэг талаар онгойх байлгүй дээ. Ингэж байгаа цохих юм шүү. Ийм болцоо. Яг би ч би ч гайгүй л те. Таныг хант нэг байсан шүү дээ. Яа, гар. Би хагалнаа. Хүн хараагүй шүү дээ. Харж байна, харж байна. Яагаад эвдээд байгаа юм? Байгалийн эвдэхгүй эвдээд яах нь хэрэггүй. Үгүй ашаа. Угаасаа байгалиасаа тэр байх чи яах вэ? Тэр тусмаа. Байгалиасаа ингээд хай тэнгэрээс буугаад ирсэн ингээд. Тэр хүүхдүүд тоглох чинь тэр бөмбөгөөр уустраа тэр ус руу шидээ. Хүү байгаа та. Бараг нэгдлээ. Нилээн онгойцаарай. Аа. Энэ юу? Юу ч гарахгүй шүү дээ. Хайрын. Наа чи энэ хороо усан дотор хүүхдүүд тоглоод дотор нь ус орсон байхгүй хаана тий. Одоо тэр хүүхдүүд тоглож байгаа барьсан тэр. Угаасаа гарч ирсэн чинь уухгүй штэ. Оо штэ. Тэр хүүхдүүд яраа тэр бөмбөг болгоод тоглож байгаа. Ус орсон над руу чи. Үнэрч чинь. Энэ хараа ийм болцсон. Айгүй зузаан юм байна. Дуугараад. Сонсогч нь үү? Энэ хараа. Тэгсэн чи дотроос нь хорхой гараад ирвэл яана. Миний жижигхэн яс байна уу? Арай. Харагдчихна. Би одоо яасан юм уу? Ийм. За одоо хэдүүлээ доторхыг цохиж үзье. Хэн ч хараагүй шүү дээ. Аа хар. Юу харах юм юу? Аа. Наадах чинь юу ч болохгүй. Болиоч. Үнэр нь бол байна. Тэглээчсэн яах вэ? Байгалийн байгалаар Энэ байгаль юм чи идэх ёстой шүү дээ. Юу гэж тийм хүмүүс яхасан юм болгоцсон юм шүү. Буцаагаад чи хэвэнд нь оруулаад. Миний гэрийг айлаа. Сонсогдож байна уу? Хагалцсан. Хөө жижигхэн коконот байна уу? Шүүс гарч ийн. Юунд хийх вэ? Хэдүүлээ энүүнд хийж үзье. Энд тавьж байгаа зэ. Хайраа. Одоо хараа. За уугаад ийн штэ. Оо штэ. Одоо хамаагүй Үнэр нь бол байна. Амтан. Амтан. Yum yum yum. Жоохон хогтой орчлоо. Жоохон амсаад үзье. Буцаад элсэнд булаагаа чи яах вэ? Яа, чи хай хасах ууж болохгүй шүү. Үгүй энэ амт нь байна арай. Маш өвгөрцөн юу л. Яг жоохон уучиж тэрнээс амт нь бол байна. Муухай л биш ээ. Харин яасан чи Олон жил хөгсөрсөн л байхгүй. Буцаад элсэнд Амина хар. Ийм жоохон бохирдуу гараад ирчлээ. Энэ нөгөө замд хогонд л гараад ирлээ л дээ. Хэдүүлээ нам дараа. Дотор нь мамагаас уулзах. Энэ доторх coconut нь харагдаж байгаа байхгүй юу? Цааш харагдах. Тэр цагаан. Ямар энэ яг За тэгээд ийм юм байна. Уус ингэж л байгальд бол ингэж л хийдэг байх тий. Хагалаад. За тэгээд дараа бичлэгээр уулзъя. Bye. Bye. Bye.